эмзүү, инженер, техник, даатгал гэдэг ингээд үнлийн удирдлага, зохион байгуулалт, цусны төв гэдэг ингэх юм бол маш их олон хүний хүч хөдөлмөрөөр энэ одоо ил шилжүүлэн суулгуулад одоо 9 мэнд амь гарч байгаа хүмүүсийн одоо мэс засал явагддгийн байгаа. Манайх дэлхийд 3-т орсон. Энэгээрэл бахархан да. Ирээдүйд бол бид нар 9 эд эрэгтэн шилжүүлэн суулгах үйл ажиллагааг цогцоор нь хийдэг болно гэсэн. Юу гэсэн үг гэхээр 9-с одоо дэлхийн хөгжилтэй орнууд бол одоо өнөөдөр үйл 9-с зүрх ургуулж байна, элэг ургуулж байна, бөөр ургуулж байна. Ирээдүйд 5-10 жилийн дараа бол бидний ирээдүйд амьд донорын асуудал биш, тархины хөлтэй донорын асуудлууд бол түүх болж үлдээд хүний өөрийнх нь үйл эснээс эргэтний ургуулгаад тэр ургуулсан эргэтний тэр хүнд нь шилжүүлэн суулгадаг мэс засал хийгдэх үе бол утгахгүй болно гэдэгт бол би бол бат итгэлтэй байгаа. 4 жилийн дараа гэхэд эргэтэн шилжүүлэн суулгах төвтэй жинхэнэ одоо бүрэн утгаараа зөвхөн элэг биш одоо олон чиглэлийн эд эс эргэтний шилжүүлэн суулгах боломжийг одоо бүр Монгол улсад бүрдэж энэ хэрээрээ Монгол хүн гадаадад явахгүй, гадаадад очиж одоо зүдрэхгүй, чирэгдэлгүй эх орондоо энэ өндөр тусам жүжлэгийг авах боломжтой болно гэж бодож байгаа. Хоёр дахь герман болсон энэ эмчилгээр маань бидний олон хүн эмчилгээд Монгол улс өдөгшүүлэх гэж эхэлж байх үед Мон ер нь бол бидний энэ зорилгынхаа дагуурд хийсэн гол үндсэн зорилт бол мас үүсэх өрхийн санхүүгийн ядуурлаас анхаарал дараа дардан замаар хөгжүүлвэ. Анх хэвчээч энэ эмчилгээг нэр нь одоо эмчилгээ маань үндсэндээ 3 үе шатаар хөгжсөн юм. 1-р үе шатанда хийгдэхэд эхлэлийн зам нь байсан. Тэгээд бид нар бол 26 үе байсан юм. 2-р нь бол бид нар 2011-14 онд бүгд нэгт солонгос улсын асан хувь өнөөдөр донорууд маань бүгд эрүүл бүл нэмсэн ийм сайхан үрдэн байна. За ер нь бол эсэх шилжүүлэн суулгасан үн амжилттай бол тун ойролцоо явж байгааг энэ одоо слайдаас 1 жил 3 даа цоо оронтой цуглуулж статистик абробот хийлээ. За ингээд бидний 100 хүнээр хүртэл одоо хүндэрсэн мэл донотой хүмүүс эсэх шилжүүлэн суулгалаа. Ихэнхдээ бол мэндийн сайд удирдлах энэ нэмэлгийн удирдлах за энэ үйл ажиллагаанд одоо хэвээр тэгээд орж ирсэн одоо заавар журмыг их удаадаг гэсэн ийм байдлаа хоёр талтай. За ингээд бидний ер нь энэ Монгол улсын эрүүл мэндийн салбарыг нэмэлгийн дээр төвшүүлж өрийн орны хөрсөн төвшүүлж чадсан эрх шинжилгээний сургалтын хамт орны хариуц үйлчлэлийг өндөр үнэлэр улсын нэгдвэр төв эмнэлгийн хүнд дэвтэр дэв бич Харин сайн үйлсүүлэн мөнхөд оршивээ. Улсын нэгдвэр төв эмнэлгийн эрхийн захирал Хажи 2020 оны 8-нд бас амьдарч өнөөдөр хүрсэндээ бол одоо маш их талархаж байна. Агаас хамгаалт ингээд ийм үүрэг даалгавар гэсэн. За өглөөс 11-ийн цагт эрүүл мэндийн тамаа сайдвал манай эрүүл мэндийн салбарт бол ийм төр хариуцдгийн учир нь юу вэ гэхээр төр хуулиараа үндсэн хуулиараа мандаа басуу